Байна. Аа ээж, Кевин ороод ирлээ. Окадаг намайг тосоод авчих гэ хэлчихийт. За. Чугнаа тэр саанаа дээр буулгаа хийчихээд. Кевин ямар нэмгэн явдууч. Энэ увс биш хамаагүй тоодгоо. За. За, баярлалаа. Ага. Аа аха. Чи энд ямар хийж байгаа юм? Аа, боломжтой цэлгэж ахгүй сте хэзээ ирсэн бэ? Би тэггээ сая ирлээ. Чи найз гэж ямар ээдгэн бэ? Аа? Яавч яавч. Найз нөхдөөсөн бол хамт нутаг орондоо хамт очие гэж дагуулад ирж болдгоо юм бүү? Чи юу гэж байгаа энэ чинь хот хөрээгээс бүгд ирж байгаа штэ, энэ чинь төрсөн нутагтаа сайхан цэвэр агаарт амьдрыг гэл энэ саамаг ийм сайхан хотхон барьчихсан. Бүгд аав ээжтэй байр авч өгч байна энд. Манай ангийнхан уу? Гва юу нутгийн гэгчэл бүгдээрээ ирж байна. Энэ гэхдээ арай гоё. Би бас ээжтэй бас нэг байр сонирхоод ирсэн. Тийм үү? Би одоо энд бас байр үздэг гэдэг. Та хамт орж энэ. Чомд бол ок. Ок. Чи би. Оо чи Чимпи. Бай чимпи. Бариад байгаа шүү дээ. Зоос зоосч чи. Ямар болж байгаа чи? Хүн харсаа зугтах нь яаж юм? Чи найз нөхдөсөө иччихээ зэ. Найз нөхдөсөө зугтаадаг болчих. Би ном 5-2-оос зугтаагаагүй. Зугтлаа. Дөнгө сая көлөг тойруулж байгаа юм гэдэг зугтлаа. Хоёр мөн эргүү кижиг. Кином эрдэд яваад идэм машин. Хэн чамайг мөрдсөн? Энэ саамаа одхон чи садан төр дээр хүмүүс байр захиалж байгаа гэхээр нам санд бид хүрээд ирлээ. Сонирх гээд хүрээд ирлээ бид хоёр мэдээ. Чи өөрөө юу хийж явж байгаа юм? Би нам юу хийдгийг? Гэр орондоо хийж байна. Аа, энэ үлээж байна. Дандаа худлаа залчаад бичгээ худлаа яриад чи. Би худлаа хэлээгүй гэж хэлээд нь штэ. Худлаа хэлээг бол чи нод түлхүүр гаргаад ир. Надад түлхүүр байдгүй. Энэ яг үлээ. Худалч битгий. Чи битгий юм муухай үг хэлээд чи. Энэ яхаараа муухай үг гэдэг. Итгэн гэдэг чи итвэг нь ихтэхэ гэсэн үг мэдэв. Аа, бодог нэ нам. Э чи өөрөө бичгээ баяр юм хэлээд гэж. Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг энэ надад бэкснэ нэг гэсэн үг мэдэв. Хоо хоёр пижигнэ. Битгий нам энд хэрэлдээд. Манай энд чинь түлхүүрээр биш кодоор онгодог гэхгүй юу? Хоо хоёр үнэхээр энэ хотхонд байр сонирхож байвал манайх руу орж үз. Тэгье. За энэ одоо миний олчихсан байр. Яа, жимпүү. Чи ямар адаг юм бэ залуу? Энэ байр асуун манай устай хэлдэггүй яг чаа залуу. Би нам яасан юм? Та нар эс мэдчих шин. Энэ Сомагад хутгын энд баригдсан ингээд хаасаг хүмүүс шуурж штэ. Одоо энэ байран чинь хараа ардын жүжигчин Жавхлан, Дархан аварга Батсуурь, Эх дүрийн Жимпүмэнкэ хүмүүс одоо жирийн сайхан ардуудтайгаас сайхан амьдарч штэ. Бусд нь жирийн захиалга өгсөн юм шүү. Арай худалч энэ намын том амт олчсон нам. Ам амнцар болчихлоо. Гут би тоо хоёрт худал хэлээд яадаг. Жавхлан багш бид хоёр чинь сайхан шатарна. Аварга бид хоёр сайхан шатарна. Энэ үлээж байна. Үгүй. Би итгэхгүй байна чамд би. Та хоёрын хараа наад ухаан санаа чинь тэр утаандаа тэгжрээндээ гоцчих. Би та хоёрт видео коллоор ярьж үзүүл юм ээ дээ. Оо багш. Та нам гэртээ байна уу? Өө би гадуур явна. Рум кэгэд байна. Таныг нам гэртээ бол орж өстэй цаа гэж бодоод. Оо би астгандаа харъя. Оо таныг гэртээ бол Алагийн өстэй цаа орж ууя гэж бодоол. Астан ороод ирээч. За тэгээ. Оо багш нар хоёулаа нэг дууг яах вэ? Ямар дуу лээ? Нөгөө хөргөн бодол гэдэг дууг хоёулаа нэг ярьсан шүү дээ. Оо за. Бас тийм ярьлаа. Тий. Болно л. За. За. Тэгж юм яриа. Йоо. Тийм болчих. Йоо чи бүр гараад гिचжээ бүр. Жавхлан гэ намайг дуу хий гээд. За. Би үгүй гэсэн. Би бусдаараа буу цуушраа гэж хэлчихсэн. Ингээ бид нар чи хоорондоо ингээ сайхан миний шатраар чи бид нар чи аягүй сайхан дуулдаг штэ. Арай гоё. Оо. Норкоо ураг залгач. За битгий тэгээ юм үзээгүй юм шиг камер руу элэв долив гэдэг байгаарай. За за за. За авраг. За, юу гэж мөнгө. Яг надад авираад ир залуу. Би авираагүй шүү дээ аварга. Би шатар оруулж ирсэн. Оёнд бэрэн байна, бэрэн байна. Би оруулж ийгээ. Саамаа хутгад миний зогсоолоос зогсоол чамд олдохгүй байна. За. Энэ газар тавьтай залуу. Битгий хэн рүү уурлаад л энэ квамтын байх чинь. За, за яриа би юм нь оруулж ийгээ. Манай энэ нэг жоох уур хаа ингэ уурлаад идэх байхгүй. Гэхдээ би юм кэлдгүй көн цагаан болохоор аймар цагаан шүү дээ көн. Тэгээд би чинь цулын көндлээд юм яриаг за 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 гэж хайчдаг байхгүй. Тэрнээс би өөд нь орч энэ гүнээс багшаа хийчихсэн. Энэ миний мэдэх мөнхөө биш болчих. Өчигдөр нэгхэн хоолгодогшоод. Хэн? Баясгалан найдаа. За гэж. Орж иж өстэй цай өгнө. Оо. Одоо миний хоёр найз нар хот өрөө тэр түгжрэл бөглөрөө хотон дунд байж байхаар сайхан нутаг орондоо яриад ингээд байр сав аваад эндээ амьдрал яадаг юм. Тэгмээр байна. Тэгэж тэг одоо тэг. Очиж элэл гэж юм захиалга. Тэгэж гэлс захиалгаа гэдэг л явъя. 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 Энэ одоо хэдэн метр квадрат? Манай энэ нам чи энэ байр чи 3 өрөө. Тэр хоёр үз. Хөш манай энэ хотхон чинь хараа. Увс аймгийнхаа 100 жилийн ой зориулагдж баригдаад. Тэр нь 100 100 дамжих чанар, 100 100 дамжих эв хөрөнгө гэж ярьж байгаа шүү дээ. Галын явхайг нэвт шингээсэн улаан тоосго өндөрлөж байна. Гарын чадлыг эвд шалгасан барилгачин залуус уралдаж байна. Зун шиг сайхан хотыг галаар барьдаг байна. Зууны настай барилгыг сэтгэлээр барьдаг байна. Увс аймаг үүсгэн байгуулагдсны 100 жилийн ой зориулж бүтээгдсэн зуунаар дамнан өвлөгдөх чанар жишиг хотхон Саамаа. Улаангом хотын А зэрэглэлийн бүсэд Киваны талбайн хажууд. Барилгын хийцлэл ба чанар. Төслийн барилга нь бүрэн цутгамал бетон каркастай. Бат бөх удаан эдлэгээтэй хийцтэйгээр төлбөлөгдсөн. Гадна фасадыг орчин үеийн шийдэл бүхий өндөр эдлэгээтэй металл материалаар гүйцэтгэсэн. Цонх нь дулаан, дуу тусгаарлалт сайтай гурван давхар ганжуулсан шилтэй. Байгалийн гэрлийг бүрэн ашиглах боломжтой. Дотор засал орчин үеийн тав тухыг бүрдүүлсэн шийдэлтэй. Газар хөдлөлтийн 9 балл хүртэлх аюулт тэсвэртэйгээр тооцоологдсон бөгөөд хүүхдэд ээлтэй орчин бүрдсэн. Доороо дулаан зогсоолтой. 1, 2, 3 өрөө гэсэн сонголтуудтай. Төвийн дэд бүтцэд бүрэн холбогдсон. Барилгын орчны хувьд цэвэр агаар, эрүүл хөрстэй, амьдрах таатай орчинг бүрдүүлж байна. Саамаа хотхон.